这款车就是每年吧出口蒙古最少就是好几百台。我们的摆动王就是北奔的车辆，摆动王就拉得多，跑得快，就是馬力足。 За яг одоо бидний ард харагдаж байгаа машин үйлдвэр нь болохоор одоо түүхий эдээс авахуулаад эцсийн бүтээгдэхүүн болоод гаргах хүртэлх 49 үе шатыг бас дамждаг юм байна. Тэгээ өөрснөө бас зарим түүхий эдээ өөрснөө бүр боловсруулж хийдэг юм байна. Тэр зэрэг одоо гоё гоё мэдээллүүдийг бол эндээс олж харлаа. За яг бидний одоо яг ард харагдаж байгаа машинуудыг бол Монголд бас уул уурхайд нэлээд их ашигладаг. А гэхдээ яг нөгөө цахилгаан нь бол орж ирээгүй мэн, нөгөө дизель түлшээр ажилладаг машинууд орж ирж байгаа юм байна. Тэгээ тэрнийхээ бас мэдээллийг ямар үе шатаар яаж дамждгийг бас мэддэг болж байгаадаа баяртай. 这款车型呢是咱们北奔重汽的新能源车辆，就是纯电动牵引车。它是后面背的就是电池，大家可以看一下，充电可能需要1个多小时。这个是282度电的，282度电的话，满载情况下能达到130公里左右。因为电池它越大的话，电量越足，就它的里程越，跑的里程越远啊。